Хөжигдрийн 216 хүний сорцод шинжилгээ хийхэд 215-д нь коронавирус илрээгүй. Харин 6-р сарын 10-нд Нур-Султан Улаанбаатарын чиглэлийн онгоцоор ирсэн нэг хүний 3-р давтан шинжилгээнд коронавирус илрлээ. Энийг одоо хэлэх юм бол эхлээд 6 сарын 10-нд эхэд нь 11-нд шинжилгээний хариугаар сөрөг гарсан байна хасах. А ингээд 22-нд давтан шинжилгээ авч ирэхэд мөн одоо коронавирус илрээгүй байна. Ингээд 29-ний хариун дээр коронавирус илэрлээ. Үндсэндээ 19 хоногийн дараа коронавирус илэрлээ гэсэн үг. За, дэлхийн хэмжээнд нэм гаргийн байдлаар COVID-19 халдвар авсан хүний тоо 10 сая гаруй болж, хагас сая хүн нас бараад байна. Халдвар бүртгэгдсэн тоогоор Америкийн нэгдсэн улс, Бразил, Энэтхэг, Оросын холбооны улс, Их Британь улсууд тэргүүлж байна. За, сүүлийн 24 цагт 153 мянган хүн шинээр коронавирусын халдвар авч 3000 гаруй хүн эндэлсэн байна. За, ингээд өвчлөлийг үзэх юм бол Америкийн нэгдсэн улсад 44 мянган хүн одоо шинэ тохиолдол бүртгэгдсэн. Сүүлийн 3 өдрөд дараалан 40-оос дээш шинэ өвчл бүртгэгдэж байгаа орныг тоонд одоо орсон байна. За, мөн Бразил 30 мянга, Энэтхэгт 19 мянгаар өвчл нэмэгдсэн. Эхний өвчл ихдээ 3 орны тоонд орж байна. Америкийн нэгдсэн улсад коронавирусын эсрэг үр дүнтэй 3 вакциныг хэрэг сард эмнэлзийн туршилтанд оруулахар болсон байна. Коронавирусын вакцин бол 70-75% үр дүнтэй байх магадлалтай байна гэж мэдгдсэн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага вакцин им гартал бид өөрсөддөө байгаа арга хэрэгслээ ашиглан вирусын тархалтыг бууруулах, амаа угаах, зай барих, хөл оройн зэрэг арга хэмжээг нөхцөл байдлаа тохируулж, үе шаттай авахыг улс орнуудад уриалсан юм а.